За тэгэхээр Дрейк болон Kendrick Lamar-ын beef-ийн талаар Part 1 бичлэг маань 4000 лайк хүрсэн бөгөөд амсан ёсоор энэ удаагийн бичлэгт Drake XXX Tentacion-ыг алсан байх магадлал онлайн талаар дэлгэрэнгүй ярих болно. Энэ удаагийн бичлэг маань тун сонирхолтой болсон байгаа. Бичлэгээ дуустал нь үзээрэй. Тиймээ, энэ бол Захара Зайцтай Pizza Hut-ийн цоо шинэхэн бүтээгдэхүүн махан бөмбөлөг пицца. Pizza Hut-ийн зүгээс Hot Dog хэмээх пиццаг махан дурлагстай зөвлөж байна. Hot Dog дам пицца нь 37,000 төгрөгийн үнэтэй бол Hot Dog багц нь 48,000 төгрөгийн үнэтэй. Та өөрийнхөө хүссэн газар хүссэн цагтаа Hot Dog пиццаг хав халуунаар нь хүргүүлээд аваарай. Захиалх линк нь миний видеоны тайлбар хэсэгт байгаа. За ингээд Зя тэгэхээр сүүлийн хэдэн жилийн хипхопын хамгийн гол сэдвүүдийн нэг бол XXX Tentacion-ы үхэл байсан. За энэ үхэлд нь рэпер Drake ямар нэгэн байдлаар холбоотой юу? SoundCloud-ийн суперстар XXX Tentacion-ыг юу нь яг хэн алсан бэ? Тэгэхээр бид XXX-ийн үхлийн талаар ярьж эхлэх нь зүг байхаа. Түүний жинхэнэ нэрийг Jesse Duane Record On Pro гэдэг бөгөөд 1998 оны 1 сарын 23-нд төрсэн. XXX-ийг хэн байсан болоод амьдралын түүхийг нь та бүхэн мэдж байгаа учраас шууд үхлийн түүх орцхой 2018 оны 6 сарын 18-нд Майами хотод нэгэн мотоциклийн дэлгүүрлүү XXX Tentacion орсон. Уг дэлгүүрлүү очихоос өмнө Bank of America-гийн ATM-с бэлэн $50,000 авсан. Гэхдээ түүний явсан газар алхам бүрийг буутай дөрөн этгээд хянаж байла. Дедрик Уильямс, Трэйвон Ньюсом, Роберт Аллен болон Майкл Боутрайт нар түүний араас дагаж байла. Улмаар алдарч трэпкийг мотоциклийн дэлгүүрт бараа үзээд явж байхад нь гимт итгэхэдүүдийн хоёр нь араас нь дагаж орж ирсэн байдаг. Нэг л юм хийх гээд нэг л муу юм төлөвлөд байгаа юм шиг. Хэсэг хугацааны дараа алдарч трэпер машиндаа суугаад зогсоолоос нь гарч явтал нөгөө дөрвөн итгэхэд чинь дээрэмдэж буудсан байдаг. Мэдээж та бүхний мэдэж байгаачлан хэргийн газар алдарч трэпер маань өвд болсон. Энэ аимшигт аллагаас ерөөдөө нэг сарын дараа Америкийн цагдаа нар гимт дөрвөн итгэхэдийг дөрвөлнгийн баримчилж чадсан байлаа. Гимт итгэхэдүүд баригдсны дараа тэдний шүүх хурлыг хурдан хийхийг олон нийт яралтай шаардаж эхэлсэн. Эхний хүн Дедрик Уильямс. Түүнд Америкийн нэгдсэн улсын шүүхээс нэгдүгээр зэрэглэлийн хүн амины хэргийг бол тогсон. Тэрээр энэ бүхэнд хариулт өгөхдөө би наа хэрэгт чи ерөөсө буруугүй шттэ. Түүнийг Майкл Боутрайт буутсан. Би ямарч буруугүй. Би тэд үнэхээр ямарч буруу байхгүй шүү. Гисэн хариултыг шүүхийн танхимтэлж олон нийтийн бухимдлыг илүү их төрүүлэх болсон. Дараагийн хүн бол Роберт Аллен байгаа. За гимт итгэхэдүүдийн машин болоод түүний нэр дээр байсан. Роберт Алленд мөн л ялгаагүй шүүхээс нэгдүгээр зэргийн хүн амины хэргийг бол тулгсан. За үлдсэн хоёр этгээд нь Трэйвон Ньюсом болон Майкл Боутрайт. Энэ бичлэгээс харахад дөрв биш хоёр хүн нь яг дээрэмдэж байгааз. Энэ хоёр хүн нь бол энэ хоёр байсан. XX Tentacion-ыг яг бууцсан хүн нь бол Майкл Боутрайт. Америкийн нэгдсэн улсын шүүхийн зүгээс эдгээр гэмт хэрэгтэн залууст зөвшөөрөлгүй галт зэвсэг ашигласан. Хүний амьд санаатаагаар хүрсэн энэ гэмт хэрэгллийг бүлэглэн үйлдсэн гээд нэгдүгээр зэрэглэлийн хүн амьны хэргийг эдгээр залууст тулгсан байгаа. Мэдээж хуулийн дагуу гэмт хэрэгтэнүүд бол өмгөөлөгч авсан. Хэргийг удаашруулахын тулд өмгөөлөгчдийн багийн зүгээс олж чадах бүхний ээжсэн. Одоо харин Drake XX Tentacion-ы өвхөлтэй холбоотой байж магадгүй онлайн талаар ярилццгаая. 2024 он энэ хэрэг гараад 6 жил өнгөрсөн ч гэсэн рэпер Drake-ийн хэргийн арт байдаг. Түүнийг захиалагч нь гэж боддог маш олон хүмүүс байдаг. XXX-ийн үхэлтэй рэпер Drake холбоотой гэдэг үндслэл нь тэр хоёрын 2017 онд болж исэн beef-тэй холбоотой. Эдгээр залуусын beef анх яаж эхэлсэн бэ гэхлээр 2017 онд рэпер Drake KMT хэмээх дуугаар гаргасан. Энэ дуу нь талигач рэпер X-ийн Luke at Me нэртэй дууны flow-ыг хулгайлчихсан байсан. Яг энэ үеэр талигач рэпер X дээрэм тонул болоод X найз сохноо хүчрхийлж зодсон гэх хэрэгэр 6 сарын одоо гэрийн 20-ны ял авчихсан байсан. Бүхэл бүтэн рэпер Дрейк түүний флоуийг хулгайлчихсан илчлэгдээд түүний Look at Me дууг хүмүүс маш их сонсдог болж ирсэн. Тэгээд бүр Billboard-ийн чартыг бол тэргүүлж эхэлсэн байгаа. За Дрейкийн KMT хэмээх дуу нь Look at Me хэмээх дуутай адилхан сонсогдож байна тэ. За яг энэ талаараа Британий домок DJ Semtex-тэй бол Дрейк ярилцсан байгаа. Мэдхгүй надад ч одоо сүүлийн үед яг юу тохиолдоод ч байгаа энэ хүмүүс яг хиний талаар юуны талаар яриад байгаа нэг би олж мэдхийг одоо сүүлийн үед маш их хичээж байгаа. Яг уу би тэр дүүг сонссон л доо. Гэхдээ эхний хоёр лайн л адилхан байгаа байхгүй юу? Би маш олон жилийн турш энэ салбарт байсан. Би маш олон жил дуу хийж байгаа та бүхэн мэдж байгаа. Гэхдээ энэ бүхний эцс намайг хүмүүс юм зөвөлнэг хүний дуу хулгайлдаг гэж боддог нь бол үнэхээр надад галзуу санагдсан. Бодлоо би SoundCloud руу ороод нэг хүүхдийн дуу хайж олж сонсоод тэгээ би тэрнийх нь flow ч юм уу үх ч юм уу энэ бүхнийг нь хулгайлаад дуулна. Амли би үнэхээр тийм тэнэг хүн биш шүү. Би хизээч юм хүн байгаагүй. Энэ ярилцлагын дараа талигач рэпер X Drake-ийн career дууслаа гэж мэдгэтлээгээд тэгээ Twitter дээр бол маш олон жиргээ хийсэн. Тухайлах юм бол би түүний хуусан анхны нэгэн биш ээ тэгээ бас сүүлчийнч биш. Тэг мөнгө бол хизээч чамаа хүндэлдэггүй. Одоо энэ муусан хүмүүс нь Drake-ийг өмөрөөд тэр бас нэг өөрөө гэмгүй юм шиг бас тоглохыг хүсэж байна.
Гэхдээ түүний Hotline Bling болоод Чача хэмээх дуунууд нь бүгдээрээ л хуулбар гэдгийг мэдэн штэ. А тэгээд бас үүнтэй холбоотойгоор Lil Uzi Vert өөрийн 2015 онд гаргасан дуугаа одоо хожим нь одоо Drake миний дуу хуулбарлсан гэж ярьдаг юм байна. За тэгээд Drake чинь зарим дуундрын Ямайк аялгыг айгүй их ашигладаг. Үүн дээр нь бол XXX Tentacion түнлүү ахин нэгэн шүүмжлэгийг маш их хараалттай шүүмжлэгийг илгээсэн. Хөөе Drake чи Ямайк биш штэ. Би харин новшийн хараалт ицсэн Ямайк ч юм байна. Би новшийн Kingston-ос ирсэн, аав ээж минь гэр бүл минь хүртэл Kingston-ос ирсэн. Манай арт өмний соёл энэ аялыг хуулбарлахаа болооч. Чи зүгээр зайлаач. За яг энэ үед нь ч гэсэн рэпер Дрэйк энэ бифийн талаар төдийлөн их ам нээхгүй чимээгүй яваадсан. А харин төд удалгүй XX Tentacion дуулж байхдаа хадлагад өртчихсэн энэ бичлэг дээр нь болоо Дрэйк болоо шоолж бол коммент өгсөн. За энэ хадлагыг нь болоо 600 бизи хэмээх нь Дрэйкийн хам рэпер байдаг тухай үе. За энийх нь бас цахиалгаар хийсэн гэдэг таамаг байдаг. За уг үйл явдлын дараачаас удаагүй байхад рэпер Дрэйк одоо 600 бизи өөрийнхөө хамыг бол OVO лейблд авсан. За тэгэд үүнээс хойш бол бийф үргэлжлэхээ байж байдал айгүй тийм намжуу болж ирсэн. Гэхдээ нам тавин байдал нь удаан үргэлжлээгүй 2018 онд иргэн сэтэрсэн. За нэгэн стример залуу XX Tentacion-тэй шууд холбогдоод тэгэд Drake-ийн бийфийн талаар ахиж нэг удаа лавлаж асуусан. За энэ дээр ярихдаа XXX Tentacion-ийн хувьд цаа би ингээд Drake-ийн ээж рүү залгаад маш их бусрамг зүйлсийг ингээд хэлж бүтүүнийг маш их хараасан. Бас үүндээ би бас уучлалт хүсэж байна гэж хэлсэн. Drake-ийн KMT үнэхээр Luke Hadmiг хулгайлсан уу? Тийм ээ, тийм Drake-ийн KMT миний дуу үнэхээр хулгайсан, хуулбарлсан. Drake-ийн KMT химэх Luke Hadmi-гийн Flow-ыг хулгайсан дуу цацагдаад нэг жилийн дараа рэпер XXX Tentacion өөрийн Instagram хуудсан дээрээ хэрв хин нэгэн намайг алахыг оролдсон бол энэ нь Champagne Papi буюу те ингээд Drake вэ шүү гэдгийг бол хэлсэн байгаа. Хамгийн хажирхалтай нь уг сторинос 6 сарын дараа рэпер XX Tentacion амнаас алдсан. А гэхдээ талигач рэпер X уг сториг бол би өөрөө хийгээгүй, миний Instagram аяг бол хакер дуусан байсан гэж бол мэдгэжсэн. Харин энэ үед рэпер Drake өөрийн God's Plan дуугаа гаргаад 2018 оны 2 сард гарсан энэ дуу нь Billboard-ийн Hot 100-ийн 1-р байранд эрэмбэлэгджээ. Харин эсрэг талд нь XXX Tentacion хуучны тим их харизмтай, ара тунлаг хэв шинжээ алдаж илүү их зөөлрч хэлсэн. Тиймээ би илүү их хандив үх холн одоо маргааш би асрамжийн газар руу явах гэж байгаа. Тэгээ залуусаа би та бүхний дунд нэг чаленж зарлая. За энэ нь яадаг чаленж вэ гэхлээр та бүхэн над руу бүгд донешн хий. А хамгийн өндөр донешн өгсөн хүн надтай хамт орой ол иддэг юм уу? Хамтдаа бүхэн өдрийг ингээ өнгөрөнөө. А тэгээд тэр донешны бүх мөнгө тэр хандвын сайн үйлс аянд оролцсон. За энэ нь бол XXX Tentacion-ы карьерийн нэлен хажиргалтай үйл явдлуудын нэг байсан. Яг энэ үед X-ийн хувьд шүүх хуралтай байсан. Тэгээд X найз өхнөө зодсон хулгай дээрми гимтриг, за тэгээд түүний албатан эмчилгээнд явуулах гимтриг гээд, за тэрээр бол тэр шүүхчээс айгүй нааштай хариу авахын тулд өөрийгөө засарч байгаа мэт ойлгогдуулахын тулд иймэрхүү бичлгүүдийг олон янзар хийсэн гэж бол хүмүүс таамаглагаа. За Drake-ийн God's Plan хэмээх дууны клип нь Florida мужийн Miami хотод хийсэн байгаа. За Florida муж нь бол XXX Tentacion-ы болоо төрлөх муж нь байгаа. За энэ дууны нийт төсөв нь бараг л 1 сая доллар байсан. Тэгээд бүгд бол хандивын гараар боссон. За үүн дээр нь бол X нэг иймэрхүү зүйлийг бол ярьсан. За би тэгээд цаадны чинь дууг харсан, клипийг үзсэн, сонирхсон. Тэгээд иймэрхүү сайн үйлс аян хийж байгаад нь бол маш их баяртай байгаа. Drake хотын иргэдийн төлөө иймэрхүү сайн үйлс хийж байгаа нь маш их надад таатай санагдсан. За тэгээд эннээс хойш нэг айхтарч болоогүй энэ хоёр уран бүтээлчийн beef ингээд бол өндөрлсөн. Мэдээж уг үйл явдлаас нэг удаагүй 2018 оны 6 сард rapper XXX Tentacion өд болсны нас барсны дараа энэ алдлыг цаана рэпер Дрэйк байж болзошгүй онлайн талаар бол түүний фэнүүд нь бол ярилцаж ирсэн байгаа XX Tentacion-ы. За тэгээд үгэлж сохсоогүй уг гэмт хэргийг хийсэн нэг гэмт дөрвөн итгэхэд байгаа штэ. За эдний өмгөөлөгч нь бас нэг иймэрхүү үгийг бол хэлсэн. Бидний зүгээс уг хэрэгт рэпер Дрэйкийг татан оролцуулахыг хүсэж байна их юм шүүгчээ. Талигачиг амьд байхад үхэхээс өртөө 6 сарын өмнө 12 сарын өмнө рэпер Дрэйктэй холбоотой байсан шүү дээ. Рэпер Дрэйктэй бифтэй байсан. За мөн үүнээс гадна эдний өмгөөлөгч нь энэ хэрэгт мөн Quavo болон Offset тэгээд талигач рэпер Takeoff, Tekashi 6ix9ine нарыг одоо боломжит гэрчээр одоо дуутахаар жагсаасан боловч за энийг нь бол мэдээж бол шүү хүлээж авгүй тэгээд хитрхи тэмсэглэн айхтар үйлдэл байна гэд. За учир нь бол Migos-ийнхний хувьд X-ийг амьд байхад нь бол хальт бифтэй байсан. Өмгөөлөгчийн хүсэлтийн дагуу рэпер Дрэйки гэж мэдүүлэг өгөөч гэж үрсэн ч одоо рэпер Дрэйк бол мэдээж ирээгүй. Энэ талар өмгөөлөгч нь хэлэхдээ за тэд бол мэдээж маш өндөр албан тушаалтай тэгээд шүүхэд дуудаад энэ мэдүүлэг өгөхөд бол маш амаргүй хүмүүс ээ. Тэгээд надад бол үүнхэд айгүй хэцүү байна, амаргүй байна гэж хэлсэн байдаг. За тэгээд мэдээж Дрэйк энэ хэргийн арт байсан гэх ямарч нотлох баримт байхгүй байсан болохоор ингээд бол энэ хэрэгээс бол мултарсан, ерөөдөө гарсан. XXX Tentacion-ы үхлийн арт Дрэйк байна гэдг нь ерөөхдөө бол ямарч үндэслэлгүй зүйл байгаа. Яагаад гэвэл ахин хэлсэнчлэн ямарч нотлох баримт байхгүй. Харин үзэгч та юу гэж бодож байна? Рэпер X-ийн үхлийн арт рэпер Дрэйк байх боломжтой юу? Өөрийн бодол таамаглалаа сэтгэл хэсэгт үлдээгээрэй. Миний энэ удаагийн бичлэг үгээр өндөрлөж байна. Subscribe дэрхэ бүү мартаа.
Сакаут.